2010 оны шилдэг хүн цохилтын эзэн үндэсний бие хамгаалалт хурлын 2011 оны авраг, 2012 оны MJL One тэмцээний кикбоксинг 60 кг-ийн авраг, спортын мастер Уран Чимгийн Үүрийн Цолмон. За түүний эсрэг цэнгэр булангаас MJL Fighting-ийн 60 кг-ийн жинд аврагч өрсөлдөгөр гарч ирсэн 155 см өндөр 60 кг жинтэй 24 настай сорилт улаан дээр дарахны дүлгөөнийг 1-р үед 1 минут 59 секундэд өвдгөр хүн цохилтоор нам унгасан Mandal Fighting-ийн тамирчин Бат Эрдэнэ Мөнхө. Ингээд тоглолтын болсон шүүхшийн сануулгыг бүгдээрээ хамтдаа сонсцгоё. Цулахгүй. Цулахгүй шүү. За тэгээд зайнаас дуулна. Тамирчтай амжилт хүсье. За ингээд тоглолт эхлэхэд бэлэн болсон. Үзэгчдийнхээ уухайг нэг сонсъё. Ойлсон гэр бүлийн хамтдаа тамирчид олон улсын оюутнаас ажилласан үүрэг өрөөс
Thank you.